Албан болон Улаанбаатар замын үд чиглэлийн хурдны авто замыг барьж байгуулах томоохон төсөл хэрэгжих шатанд орлоо. Орсын улбооны улсын Дайлстрой механизация компани, Монголын Чингис Ленд Девелопмент компани талын зам төслийн хүрээнд 1000 гаруй километр хурдны зам барих томоохон бүтээн байгуулалтыг хамтран гүйцэтгэхээр болж байна. Монголсаа санаачилсан талын зам төслийн үзэл баримтлал нь Монголыг хоёр хөштөгөө холбох төдийгүй Ази Европыг холбосон эдийн засгийн коридорыг үүсгэж байгаа юм. Техник эдийн засгийн үндэслэл, замын зураг төслөө хэдийн бэлэн болгосон талууд ийхүү хамтран ажиллах санамж бичиг байгуулснаар бүтээн байгуулалтаа эхлэхэд бэлэн боллоо.